За сайн бацгаана уу Бабукайн өнөөдөр та бүхэндээ уулын явган алхалт болон өндөр уулын ажил аюултынхаа үед таяг хэрхэн хэрэглэх, таягны талаар ер нь мэдээллийг хүргэхээр бэлтгэсэн байна. За юуны өмнө нэгдүгээрт таяг хэрэглэхийн ач тусын талаар, за хоёрдугаар таягны төрлүүд, за гуравдугаар таягаа өөртөө хэрхэн зөв тохируулах талаар, за дөрөвдүгээрт таягаа хэрхэн зөв хэрэглэх талаар ингээ танилцуулахаар мэдээлэл бэлдсэн байна. За ингээ эхэлцгээе. За тэгэхээр юуны өмнө таяг хэрэглэх ач тусын талаар тайлбарлая. За таяг хэрэглэх нь бол бие дээр ирж байгаа. За ялангуяа хөл дээр ирж байгаа ачааллыг бол бууруулж ядрал багтаа зайгаа туулахын боломжийг олгодог. За хоёрдугаарт бол биеийн тэнцвэрийг бол хадгалахад бол тустай байдаг. За гуравдугаарт мэдээж урагшлах хүчийг нэмэгдүүлж ядрал багтаагаар ингэж явах боломжийг олгодог. За тэгэхээр эдгээрийг баг зэрэг дэлгэрүүлж тайлбарлая. За алхах үед бол яг бие дээр ирж байгаа, ялангуяа хөл дээр ирж байгаа дөргөлтийг багасгаж таягаараа ингэж тулж явж биеинд ирж байгаа ачааллыг жигд хуваарлж өгдөг учраас холын замд бол ядрал багтаагаар ингэж явдаг. За тэгэхээр анхаарах зүйл нь болохоор таяган дээрээ хит их ачаалал өгж биеийн жингээрээ дарж явах нь мөр олон энэ хүзүүний булчин чангалж амархан ядраах, за мөн магадгүй тулж байгаа таяг маань халтирсан тохиолдолд биеийн тэнцвэр алдагдаж бүдэрч халтирж унах ийм бэртэл гэмтэл авах ийм эрсдлүүдтэй байдаг. Тэгэхээр алхаж явах үедээ хүчээ зөв тохируулж таягандаа тулж алхахыг бол зөвлөж байна. За хоёрдугаарт бол таяг тулах нь биеийн тэнцвэрийг хадгалахад маш чухал үүрэгтэй байдаг. За хүн ер нь бол алхах явцдаа нэг хөлөө өргөөд нөгөө хөлөө ингэж зөөж явах буюу нэг хөл дээр ийм тогтсон үйлдэлийг бол заавал хийж явдаг. Тэгэхээр нэг хөл дээр ингэж үлдэж байгаа тохиолдолд хүн өөрийнхөө биеийн бүх жинг болон тэнцвэрийг зөвхөн энэ хөл дээр ийм хадгалж үлдэх ийм зайлшгүй шаардлага бол тулгардаг. За тэгэхээр хөл маань алхаж байхдаа иймэрхүү үйлдэл хийдэг гэсэн үг. За ингэж үйлдэл хийж байхдаа алхаж байгаад хөл урагшаа болж байгаа тохиолдолд бол хүн өөрийнхөө биеийн тэнцвэрийг олохын тулд чэйжин бие бол баг зэрэг юм арагшаа. За хөл арагшаа болж байгаа тохиолдолд чэйжин бие юм урагшаа болдог. За тэгэхээр энэ хөдөлгөөнүүдээ таяггүйгээр хэрэг хийх юм бол ийм хөдөлгөөн хийн. Тэгэхээр чэйжин бие ийм тэнцвэрээ олохын тулд ийм баг зэрэг юм найгаж байгаа хөдөлгөөнүүд хийж байгаа. Харин энэ дээрээ таяг тулах юм бол таягаа ингээ гүйцэд барихгүй зүгээр ингээд хүртсэн ч бараг болно. За энэ дээр ингэж хөдөлгөөн хийх юм бол бие маань ийм тулгуур хөл дээр нэмхэн таяг буюу ийм яг юм тулж байгаа цэг нь хоёр болж байгаа учраас ийм найгах хөдөлгөөн буюу ийм тэнцвэр хэрхэн сайжирж байгааг бол харагдаж байгаа. Тэгэхээр уулын алхалтынхаа үед таяг хэрэглэх нь хүний биеийн тэнцвэрийг олоход бол маш сайн нөлөөтэй байдаг. За тэгэхээр ингэж тэнцвэрээ хадгалж уулын явган алхалт болоо өндөр уулын аялал авиралт хийх нь өөрийнхөө биеийн тэнцвэрийг хадгалж болцсогүй бүдэрж унах бэртэх ийм гэмтлүүдээс бол өөрийгөө хамгаалж чаддаг. За алхалтынхаа үед таяг хэрэглэх нь мөн та дан ганц хөлийнхөө хүчээр биш, за ер нь бид ирж байгаа ачаал дээр мөн гарын хүч орж гарын хүчээр энэ дэмнэж алхахдаг учраас биеийнхээ ачааллыг бол жигд хуваарлж өөрийнхөө алхалтыг бол бидээ ядрал багтаа юм хурдан явах юм урагшлах хүчийг бол мөн нэмэгдүүлж байдаг. За та бүхэндээ таягны төрлүүдийн талаар танилцуулъя гэж бодож байна. За ерөнхийдөө таягийг голчилж үйлдвэрлэж байгаа материалын хувьд ангилж үзэх юм бол ер нь хөнгөн цагаан болон карбон гэдэг материалаар ихэвчлэн хийгддэг. За карбон таяг маань бол жишээ нь энэ байна. За карбон таягны маань давуу тал нь бол маш хөнгөн байдаг. За мөн авч явахад авсаархан. Сул талууд нь бол үний хувьд бол баг зэргийн үнэтэй байдаг. За мөн амархан юм хуурж нуурах гад байдаг гэх юм уу. Хөнгөн цагаан таягаа бодох юм бол бас бат бөх чанар нь бол тийм сайн бол биш байдаг. За хөнгөн цагаан таягны хувьд бол мэдээж бат бөх байгаа, харьцангуй бат бөх. Үний хувьд бол мөн бас гайгүй байдаг. Харин карбон таягтайгаа харьцуулах юм бол жингийн хувьд бол бага зэргийн хүндөвтөр байгаа.
За таягийг мөн ашиглахад бол одоо застай үед бол урд нь бол одоо ийм цасны тавгуудыг бол одоо ашиглахад бол маш тохиромжтой, одоо цасанд шигдэхгүйгээр юм алхах боломжийг олгодог. За миний хувьд бол одоо энэ хөнгөн цагаан болон одоо энэ карбон таягнуудыг аль алингийн бол ашигладаг. Гэхдээ яг уулын жимийн гүйлт юм уу эсвэл одоо алхалтан дээр болохоор их хвчлэн юм карбон таягийг ашиглаад, за өндөр уулын болохоор аялал авиралтан дээр болохоор хөнгөн цагаан юм бот бөгт таягаа бол голчиж ашигладаг. За одоо та бүхэндээ одоо өөрийнхөө таягийг өөртөө хэрхэн зөв тохируулах талаар мэдээлэл хүргэе. За ер нь тэгшхэн ийм зам дээр алхахдаа таягаа өөртөө тохируулахдаа таягаа ингээ газар тулаад ингээ барихад, за яг ийм гарны ийм дохоо бол одоо яг ийм 90 градусын ийм өнцөг үүсгэж ингэж баригдах нь бол одоо зөв гэж үздэг. Уулын уруу болон өгсүр хэсгээр алхахад бол одоо мэдээж одоо уулын градусаас хамаарат ийм таягны өндрөө бол одоо өөрчлөх хэрэгтэй. За жишээ нь уулын өгсүр алхаж байгаа тохиолдолд бол одоо таяга яг уулынхаа өгсүүрийнхээ хэмжээнээс шалтгаалаад одоо 3-аас 10 см бол багасгаж барих нь тохиромжтой. За мөн эсэргээрээ уулын уруу явж байгаа тохиолдолд уулын уруу ингэж таяга тулж буудаг учраас, за одоо яг ингэж тэгшин газар ингэж барьж исэн энэ хэмжээнээс уулын уруунаас шалтгаалаад мөн 3-аас 10 см уртсгаж барих юм бол тохиромжтой байдаг. Яг зарим тохиолдолд ингээд уулчин бүр ингээд айгүй их золоод ирнэ шүү дээ. Тийм их золж байгаа тохиолдолд болохоор ийм урт таягтайгаа одоо яг ийм бас ийм хүн ингээд урт чигээр нь тулахад гар бүр ингээд авах учраас энийг ингээд багасгаж байгаа. Зарим тохиолдолд бүр ингээд таягаа иймч багасгах тийм тохиолдол бол байдаг. Тэгээд энэ дээр ингэж тавьж байгаа ингэж гарах тийм тохиолдол байдаг учраас өгсөр бол таягаа багасгадаг гэсэн үг. За одоо та бүхэндээ одоо уулын таягны оосрот хэрхэн гараа зөв хийх талаар тайлбарлая. За юуны өмнө одоо буруу одоо хийхийг нь тайлбарлаж харуулъя. Тэгэхээр оосорныхоо дээгүүр нь гараа оруулаад, за ингэж барьж алхах нь бол одоо буруу. Яагаад буруу вэ гэхээр, за та уулын алхалтанд явж байгаа үедээ ямар нэгэн байдлаар одоо бүдэрч тэглэх үедээ таяга алдлаа гэж бодоход энэ таяг нь бол гарнаас хорохгүй. За яг энэ таягтай чигээрээ одоо газар ингэж тулж ямар нэг юмнаас тулах нь болохоор алгыг юм гимтэх эрсдэлтэй байдаг учраас ингэж барих нь бол буруу байдаг. За тэгэхээр одоо зөв барилтыг одоо харуулъя. За тэгэхээр оосорныхоо дээгүүр гараа оруулаад эндээсээ оосрон дээгүүрээ ингэж барина. Оосон дээгүүрээ ингэж барьж хатгаж барих нь зөв. Тэгээд ямар нэгэн байдлаар бүдэрлээ гэж бодоход тавихад ингээд таяг маань бол одоо гарнаас хохорж байгааг бол харж байгаа. Ингэж барьж агаад ингээд тавина гэсэн үг. За тэгэхээр энэ дээдлийн бүчийг яг өөрийнхөө гарныхаа хэмжээнд тохируулаад энийгээ дээрээс нь ингээд атгаад барьчихад, за мөн энэ бүч нь өөрөө суларж юм холхинохгүй юм давуу талтай байдаг. За тэгэхээр ингэж барих нь бол зөв юм аа. За одоо ингээд дөрөвдүгээр та бүхэндээ одоо таягийг хэрхэн зөв тулж одоо хэрэглэх талаар зөвлөгөө хүргүүлье. За өмнө нь одоо тайлбарлаж ирсэнчлэн одоо хүн алхаж явах явцад одоо нэг хөлн дээр ингээд тогтож нөгөө хөл нь одоо ингээд урагш юм хөдөлгөөн хийж явж идэг. Тэгэхээр яг ийм хөдөлгөөн дээрээ тулгуур болж байгаа хөлнийхөө харалдаа таяга тулаад ингэж алхах нь болохоор яг өөрийнхөө биеийн тэнцвэрийг хадгалж ингэж явхад бол тустай байдаг. Тэгэхээр зүүн хөл явж байгаа бол баруун хөл яг тулгуур хөлний харалдаа тавигдана. Баруун хөл тавихад зүүн хөл нь ингэж харалдаа тавигдж ингэж сөөлжиж тавигдаж явна гэсэн үг. За хоёрдугаарт болохоор таяга зөв хэрэглэхэд хүний одоо алхмын ийм зай гэж байдаг. За ийм алхмын зайдаа оролцуулахгүйгээр өөрийнхөө биеэс одоо хит хол биш, хит ойр биш, яг одоо ингэж одоо жоохон зайтаагаар ингэж тавих нь бол зөв байдаг. За хит хол тавьчих юм бол одоо мэдээж одоо гарн дээр одоо хэрэгцээгүй ачаалууд ирж амархан ядрах. За ойр тавьчих юм бол яг энэ хөлийнхээ алхмын зайдаа оруулах юм бол одоо таягаа ингэж хөшгөлж таяган дээрээ бүдрэх ийм эрсдлүүд байдаг. За мөн одоо уулын уруу болон өгсөөр явж байхад бол таягны байрлалууд бол мэдээж өөрчлөгддөг. Уруу явж байхад бол одоо их хвчлэн одоо таяга
ухтуулж ингэж тулж алхдаг бол өксөж байхад бол одоо яг одоо тэгшин газар дээр явж байгаатай ижлэгэн өөрийнхөө яг тулгуур хурлын харалтай таяга байрлуулад тэндээсээ биеэ дээш нь татаж явах нь бол зүйтэй байдаг. За ингээд та бүхэнд өнөөдөр одоо уулын явган алхалт болон одоо өндөр уулын аялал авирлалтанд одоо таяга хэрхэн зөв хэрэглэх, өөрийнхөө биед зөв тохируулах талаар мэдээллийг хүргэлээ. Та бүхний аялал авирлалтанд чинь амжилт хүсье. Баярлалаа.